За өнөөдөр энэ төчхийн чиглэлээр бас энэ асуулт хариулт явуулж байгаа. Тэгээ олон гишүүдтэй санал асуултууд давхардаж зарим тайлбарууд явагдлаа. За орон нутгийн бэлтгэрийн даац хэтэрж байгаагүй л бүх хүмүүс ярьж байгаа. За тэгэхээр энэ улсын сайн малчин шалгаруулдаг үзүүлэлтээ өөрчлөөчээ. Малын тоо толгоогоор өгдөг биш. Хин хүнийг одоо амьдрал төрөгсөн ямар хэмжээний одоо чанар чансаатай үйлдвэр өгсөө бий болсон орон нутгаа нэр хүндтэй хойш үйдээ үлгэр дуурайлалтай за мөн одоо нүүдэлчин Монгол ах вэ энэ одоо бэлчээрийн мал аж ахуй эрчимцэн мал аж ахуйг хосолж байгаа энэ талаас нь онцгой анхаарахгүй бол олон хүн одоо энэ мянгат малчин гэдэг цолны төлөө улсын сайн малчин аймгийн сайн малчин сумын малчин гэдэг сайн цолны төлөө явах гэж бод та хогёрсон мөн одоо бодлогон буруу байна гэж ингэж хэлэх гээд байна. Энэ дээр одоо онцгой анхаарал хандуулаач гэсэн. За энэ асуулт. За хоёр нь энэ хөдөөд малын одоо гоцалтур төвчнөөс урчсан сэргийлэх вакцины хийдгээ. А гэтэл энэ вакцины тээвэрлэлтэндээ байдг юм уу хадгалалтандаа байдг юм уу өвчнөөс хамгаалагч тэнд одоо өвчнийг өөр болгож тарьж байна. Жишээлх юм бол одоо буглаа үүсдэг. Одоо тэр вакцинаас олж. Тэгээ буглаа үүснэ гэдэг чинь тэнд одоо хүнээр бол халуурч бүлэрж ийн гэсэн. Тэгээ бүр одоо тарга тэвэрэгт нь нэмэр болох ш, онд орохт нь нэмэр болох ш. Тэнд одоо зориудын өвчин аваачж өгж хүнд одоо гай болчихно. Тэг болохоор энэ вакцины үйлдвэрлэлт, тээвэрлэлт, хадгалалт за мөн одоо түүнийг тухайн малд хөргөж одоо тарих тал дээр одоо онцгой анхаарах хэрэгтэй. Анхаарах хэрэгтэй. За дээр нь хөдөөдвөл нөхцөл байдал одоо энэ Улаанбаатар хотод байгаа энэ төв орон газар байгаа ойрхон газруудаас бол хол шүүд. Шал өөр шүүд. Аль 1000 км, 200 км тэр хідэн малын эмч нар чинь хөргөж чадж гэнэ үгүй юу? Тэрийг тээвэрлж чадж гэнэ үгүй юу? Тэний хийж байгаа одоо зүйлүүд нь юу болж байна гэсэн энэ тал дээр анхаарах. За гуравт нь ноосны урамшуул одоо хүртэл өгөхгүй. Энэ хэзээ өгөх вэ? Энэ ер нь цаашид өгөх юм уу, өгөхгүй юм уу? Хэрвээ өгдөг бол хугацаанд нь өгдөг байвал яасан бэ гэж. За дөрөвт нь түүхий эдийн үнийг өндөрсгөнө гэж ингэж онцгой одоо амлалт өгж гарч ирсэн танад эхөрж байгаа Ардын нам. За мөн түүнээс гарсан удаач хүн сайдуд. Өнөөдөр төр өндөрсөх биш бүр одоо хогийн цаг дээр очлоо. Тэнийг одоо ойрын хугацаанд ямар аргамж авах гэж байна гэсэн энэ дөрөв. За аянгагийн боловсруулалт гэж сайн тариулъя. За Жамын Батсүр гишүүний асуултанд хариулъя. Тэр улсын аварга малчин шалгаруулдаг журмыг бол эрс өөрчилж байгаа. Ялангуяа энэ 24 оны улсын аварга энэ шалгаруултыг бол тэр малын тоо олондоо биш. Нийгмийн хариуцлагыг өмнө хүлээсэн үүрэг, сум орон нутгтаа бас хаялаг эн чинь ус бэлчээр гээл одоо нийтийн эзэмшлийн имийг хэрглэж байгаа ш. Тэгэхээр бас мянгат бан болоо дотроо бол хоёр янз байдаг. Зарим нь гарч гарч чангатай, зарим нь хаялгатай улс ор сум орон мөн ойр дотныхоо малчтад ийм хаялгатай нийгмийн хариуцлага ухамсарсан байдаг. Тэр энэ явдлыг бол одоо улсын аварга шалгуулах явдлыг бол журмыг бол эрс өөрчилж байгаа 24 онс тоог бол өөрчлөл болохгүй гэдэг бас хэлий. Тооны анс өөрчлөлтөхгүй. За хоёрдугаарт энэ вакциныг чиргүй байна. Буглаа үүсч байна. Өвчлөг гарч байна гэж байна. За би нэг бид ер нь нэг л юм ажигласан энэ яам дээр. Яагаад одоо 2 жилийн өмнө 21 аймагт бүгд нь шүлхий гарав? Яагаад энэ тэндгүй 16 оноос хойш одоо өмнө байхгүйсэн мялзан өвчин гарав? Энэ бол төрөөс үлж байгаа төрийн өмнөөс ажил хийж байгаа малын эмчнэрийнхээ ажлыг үнгүүд үлдсэн юм байна. Нэг хонь тарихад 250 төгрөг, нэг үхэр тарихад 450 төгрөг. Энэ нь болохоор малын эмчнэр тойроод ингээд
мянган мал тарихад 2000 мал тарихад нөгөө зарлаад ирэхгүй. Тийм учраас хийсвэр одоо тарилга явагддаг байдал нь бол ажиллагцаа. Аймагуудын мал эмнэлэг эскалаатанд нэг биш аймаг дээр хугацаа хэтэрсэн вакцины тарилга одоо гинтийн шалгалтаар бий болсон харагцаа. Үлдсэн харагцсан. Тийм учраас энэ 24 оны төсөвтөөр онцгой анхаарч нэг хоньыг тарихад 250 байсныг 350 мянга 50 төгрөг болгож байгаа. Нэг үхэр тарихад 400 байсныг 1000 төгрөг болгож байгаа. Ингэснээр бол хувийн мал эмнэлэг төрийн өмнөөс үйлчлэхээ үзүүлж байгаа хувийн мал эмнэлэг хөгжих үндсээр одоо бүрэн одоо бий болно. Малын эмчнэр бол урам зоригтой бас айдаа эзэн болж ажиллана. Малын эмч ярьж байна. Одоо бол нэгч мал үлдээхгүйгээр гараавт тарилга хийжтэй гэж хэлж байгаа байхгүй юу? Үлдээдэг л байсан байхгүй юу? Тэгэхээр энэ вакцины чанар үйлчлэгээ хүртээ эмч бол сайн болно гэдэг бас энэ үйлчлэгээний хөсдөг үйлд болон сайжрах болно гэдэг бас хэлье. За, ноосны урамшуул гэд олон жил өгсөн. Энэ дээр бол үрдүн ажигтай бас гараагүй. Ноосны урамшуул тэгээ яг малчд дээр бол бас тэр болгон очихгүй, цөөхөн малч хонтой малчд дээр очихгүй, олон малч малтай бол авдшаа гэсэн байдлаар дунд нь change бод авдаг ийм бодлууд бол түгээмэл байсаа. Тэм учраас бас энэ хөдөө аж ахуйн урамшуулыг дотор нь бас ингэж яам бас эренбилж одоо багцаар нь төсвөөр суулгасан байгаа. Ялангуяа энэ дотроос сүүний урамшуулыг одоо нэмэгдүүлэх замаар бас ажиллах ийм төлөвлөгөөтэй ажиллаж байгаа засгийн газрын тогтоол гарсан байгаа гэдэг бас хэлье. За, түүхийн үн унсан шалтгаан бол арьс ширний үн унсан байдал бол 13 онд засгийн газрын тогтоол гараад бүх төрлийн арьс ширийг гадаад гарахыг хориглосон юм билээ. Энийг өнгөрсөн намар 11 сард одоо чөлөөсөн. Манай ямар санал оруулж хэлсэн. Тэгэхээр энэ намрын арь ширний үн тодорхой хэмжээнд өснө гэж итгэл төгснө. Бид арь ширний томоохон үйлдвэр ашиглалтанд орж дотоодоо боловсруулах хүртэл тэрийг одоо хааж боогоод яах юм бэ? Энэ дээр бол бас ийм либерачсан байр суурь барьж байгаа шүү гэдэг бас хэлье. За, баярлалаа. За, жан мен Батур гүшин тодорхойлжсон. Тэгээ Улсын сайн болчны шалгуур үзүүлэлтийг эрс өөрчлөн гэж байна. Энэ хугацааг боллоо. Тэгэхээр маш богино хугацаанд өөрчлөсөн энэ одоо шалгуур үзүүлэлтэд маш сайн сорчлмаар байна. Нэгдүгээрт одоо бүтцийн байгууллагуудаараа анхан шат хүртэл хөргөх, бүх багийн дарга нарт хөргөх. За, дээр нь энэ болсон болоогүй янз бүрийн ачлахууны телевизээр маш их явах юм байна. Энэ одоо улсын сайн болчин, аймгийн сайн болчин, одоо сумын сайн болчин шалгуурлах энэ болцол бодлого энэ телевизүүдээр маш богино хугацаанд баг оноо сумны сурчлахаа мэдээлэл өгөх хэрэгтэй. Тэгэхгүйгээр нэг бичиг явуулчихдаг. Тэр бичиг нь аймаг төдөө аж ахуйн газар дээр дарагддаг. Хөдөө аж ахуйн газар нь цом руугаа явдаг. Очоод тэр нь хэдэн багийн дарга нар очтл аль үжээ хүмүүс шалгарчихсан байж дээ. Тийм учраас үнэхээр тийм нууцл биш юм бол за кэрл наян гуру дарын чулуу наян гуру за сайн байцгаана уу мал аж ахуйн бодлогын хэрэгслийн зөвлөх газрын дарга нарчлан байна бацур гишүүний хариуцлалтанд хариулъя улсын аварга малчны журмыг захимжуулж байгаа журамд нь өөрчлөлт оруулсан. За, яамда санал авах төвшөнд одоо байна. За, таны саналаар тэр сурчлагыг бол сайн хийнэсэн бодолтой байна. За, ноосны урамшууллын бас асуудал яригдсан түрүүн ий баримтаар үүсгэсэн ноос борлуулсан баримтуудыг шалгаж байгаа юм байна. 10 сарда багтааж олгоно гэсэн ийм хариултууд байна. Яг өнөөдөр ингээд бас ярьж л байх хэрэгтэй асуудал. Намсрынгийн хамглан К
гишүү асуулт.